За, hi guys. Би уг нь яа гэж бодсон юм аа. 99 бичлэгнийхээ part 2-ыг оруулах гэж бодож байгаа мартаад яатсан байхгүй юу? Шууд ороод ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь Үгүй, энэ ямар ёо. Тэгсэн чинь хакер ирсэн байхгүй юу? Би хакераас болоод бичлэг хийх мартчихсан. Тэгээ ороод ингээл байж ин да. Тэгээ 18 саяхан гэсэн бичлэг юм мартаад би гараад бензин авчаад тэр rejoin хийж орж ирлээ. Миний утас. Миний утас сонин дуу гараад байгаа. Би одоо яа юм бэ? Энэ сонин дуу унтраач. Сонин дууны оронд зүгээр чимээг үзсэн дээр гэсэн. Тэгээ ер нь энэ Iris Night-ийн part 2 шүү за. Тэгээ ойлгоч. Ойлгочих уу мөн л дөө. Тэгээ хоёр хакер байгаа маа. Тэгсэн чинь хоёул нь үлдсэн байна. Хоёр гурвуулаа дөрвүүлээ ордог байхгүй юу? Нэг нь зүгээр нисдэг хакер юм байгаа. Нэг нь зүгээр нисдэг хакер юм байгаа. Нөгөөх нь зүгээр нөгөөх нь болохоор аймар дээлтэй мэлтэйтэй аймар хакер юм байгаа. За тэгээ Гоку гэдэг бас манай нэг монгол найз байгаа. Тэр тэр орно. Тэр энгийн нисдэг хакер, тэгээд тэр Гоку хоёр гарцсан байхгүй юу? Тэгээ бид хоёр хоёулхан байна. Өдөр Morning Star явж. Йоо, Morning Star. Тэгээ энэ сумнуудын ёндоо манай хүн авахгүй бол хэн авдیں۔ Би л авна шүү дээ. Хамаг сумыг хомсолцоо би. Манай хүн хараад арай их За, 42 сум, 48 сум, 85 сум. Гал зүй. Тэр Iris Night шинэ хөөдөг амьтан нэмэгдсэн билээ. За нэг шинэ амьтан. Hey, I want to leave PC order now. Тэгээд гарлаа л гэж. Гарчхаад ороод ирэх юм бол. Буцаад ороод ирэх юм болов уу? За, ямар ч rejoin хийх үгүй асууж. Bro, rejoin хийх үү? Rejoin хийвэл гоё л юм. Хийхгүй бол тэгэл байж байна. Өө, no no no. Манай хүн аймар жижиг хашаа барьсан заяа. Ээ. За, гадаа нь хүүхдүүдээ барьсан. Гэхдээ одоо хэдэн өдрөөр юм? 2 3 4 5 6 7 8 9 өдрөөр пэйж тулцсан өдрөөр явах юм шүү. Би жаргацсан. Тэгснээс пэйж та би хоол юм шүү дээ. Эднэр чи хүрж болохгүй юм байна. Залуу би эднэр чи хүрж болохгүй юм шүү дээ. 17-г бариатглаа. Энэ Ферм Платас. За, хурдан ургаарай, би үнсэж өглөө. Энэ махнууд цалинд нь ч хүрч болохгүй гэж юу? Тийм бариаланд нь ч хүрч болохгүй юм байна. Гадуур гараал хоол хайх ажил. Хоол хайх ажилд орох юм байна. Хулангуйнаа би хакер болсон шүү дээ. Би хакер шүү. Арай тэд хакертай тоглож ирсэн гэсэн. Би хакер шүү. Яа, би яг өмслөө. За яа, одоо хоолндоо, одоо хоолндоо. Босгаах ирэхээр за. За өөрөө хоол идэ. Би байхгүй. Би нэг Эмэж хайцээ. За. Би жоохон хоол цуглуулахгүй бол би өлсөөд байна. Энэ зөрөөс чон алгаа хэдэн туулаа. Нэг түүх юм хийчихээ. Тийм хэдэн одоо цуглуулсан хоолоороо хаангу байлуу дээ. Хоёр набороо надад хаана байсан? За 13 хар хаангу байлгүй дээ. Тийм ногоо могоо урах чинь сайхан дөө сайхан. Хакертай амьдрал сайхан юм бөө сайхан. Догийн ээж тэр нь дунд зогсож байна. Эний гадуур гоосхон хайцээ. Үйл ажиллагаагаа явуулж байна. Тийм хаар байна. Бидний тайвны үндэсний За гайгүй дээ. Гайгүй дээ гайгүй шигтэйхэн дээ. Гайгүй дээ. Манай хоол маань болт. За дараагийн өдөр 36 дахь өдөр. Би эндээс чи өөр хэрэгтэй барих юм. Энэ Biofuel processor, biofuel processor хэрэгтэй юм байна да. Яг буруу харлаа барих гэж шүү дээ. За. За. Шөнө болж байна. Тэг шинэ муур нь үсэрч мөсрөөд эвддэг манай найз ирээд. Би яаж хат нь ганцаараа болохоор тэрийг харж байгаад хүчүүл тэгэл хайрын юм бол. Тийм болохоор би санаа зовоод муурных нь хөдөлгөөнд хармааргүй л байна л даа. Тийм болохоос олуулаас бол би үхэх гэж байгаа ч хамаагүй. Тэр муур муур аймар юм аа шүү дээ. Map дээр ганцаараа. Энэ тоглоомонд ганцаараа. Газараа за тий ямар ч байсан нэг хэдэн өдөр болгочоод уулзана. Яа. Ургацаа хурааж авъя. Ногоон ургац маань ургасан байна. Хурааж авъя. Юу ямар би ямар ихийг барьсан юм бэ? Би ямар ихийг барьсан юм бэ? Аймар их лууван. Лууван ногоо. Үгүй кейк ургацсан. За кейк ёстой хадгална шүү. Кейк ёстой хадгална. Я би дайралт дээр яах юм бол доо. Дайралт дээр яад юм бол доо. Яа ганцаараа барахгүй л та. Дайралт барихад муу даач. Муу ч юм уу сайн ч юм уу. Чахт би инфогоо хараагүй. Тэгэхэд анх хамгийн анх дөрвүүлээ хийсэн болохоор дайралт нэлээд ирж магадгүй байх. Одоо 10 гаруй хүн ирнэ. Эхний дайралт дээр 5 хүн ирсэн. Одоо 10 гаруй хүн ирж балаартна. Тэрнээс би санаа зовж байгаа. Бусдаас бол олон өдөр амьдрахад гайгүй шүү дээ. За. За, ариун ургац хураалаа дөө. Ариун ургац хураалаа. За. D 36 эдлээ нэг D хэд болохгүй. За, 63 болгож байгаа уулз заяа. За, ингээд хүссэн хөлөөс нь 63 дахь өдөр. Йоо, сая яаж хат миний манай хакерын тарьсан газрууд биш үү. Дандаа нүх орсон. Тэ би энэ log roller таглаад мод олдохгүй хэцүү тэ энэ lightning rod модоор таглалаа. Зарим нь жоохон дутуу бүгэлсэн байгаа. Одоо ер нь гүцэх гээл яваад нь да зүтгээд нь да. Олон өдөр амьдрах гал би ер нь ядчин да. Олон өдөр амьдрах га ядаад. Надад аймар тилттэй байна. За, шөнө орой дайралттай эхлэхээр хэдэлээ чинь хоол сайн бэлдээд энэ дотроо хонё. Дайралт ирсэн ч хэдэл зүгээр тоохгүй амьдарчаа. Тоохоор чинь тийм аймар хэцээ. Үхэж далд орчих. Тэг өвчл нас гайст. Үхвэл хэдэлт нь гай гэж бодоод ямар ч байсан ингээд байцгаая. За, ямар ч ер нь хэдлээ. 99-ийнхаа part 2-ыг ингээд дуусгачих дөө. Part 2 дээр 99 өдөр гаргачихсан байхад эхэлж магадгүй. 99 өдөр гаргачихсан байхад эхэлж магадгүй шүү. Part 2 дээр гэнэ. Сая part 2 дээр хэцэн үү? Part 3 дээр хэцэн үү? За, 2 дээр гисэн байхаа ямар ч. Манай гал унтарлаа. Манай гал яг унтарлаа. За, ер нь гайгүй дээ. За, ингээ амьдраад байхад ер нь хэдүүлэнд нь ашигтай юу да. Шөнө ч боллоо. За, ямар ч сэдлийн campfire унтраачихгүй шиг амьдрна. Унтраачих юм бол хэдэлт нь л гай. За, тэр араа дайралт ирлээ дээ. Дайралт ирлээ дээ. За, энийг шөл рүү балгаад өөрсдийгөө хамгаалъя. Ма. Йоо, би яач юу яаш ёо ёо би ямар балай тахилаа ачваа. Тэгээд ингэж тахил хэдлэнд л амар. За, ямар ч сан ингээд нэг юм хачин юмд part 2-оо дуусгая. Part 3 99 өдөр гаргачихсан байхад эхэлж магадгүй. Баяртай үзэгчид..